Мөнгөний бодлогын тухай асуудлыг хэлцэж байна. За би 4 жилийн хугацаанд нэг л асуудал асуудаг. Монгол улс бол ууд уурхаан олон арван тэрбум төгрөгний бүтээгдэхүүн экспортлог тухай мэдээг бид авч одоо ийм олон сая тэрбум долларын экспорт хийсэн тухай ярьдаг. Гэтэл Монгол улсын банк санхүүгийн байгууллагаар энэ оюу толгой бусад томоохон ууд уурхаан компаниудын гадаадад гаргаж байгаа алт зис бусад бүтээгдэхүүний үн хан ширээс Монголын банкар орж ирдэг. Энд оруулж ирэхийг хүсдэггүй юм уу? Оруулж боломж байдаггүй юм уу гэдэг талаар тодорхой хариулт өгдөг юм. Монгол улсын банк санхүүгийн байгууллагаар оруулж ирэх гэхээр Монголын банкнд итгэдэггүй гэдэг. Тэгэхээр энэ гадаадын банк оруулж ирэх асуудлыг ярьдаг. Гэтэл гадаадын банкыг оруулж ирэх гэхээр Монгол улсын банк санхүүгийн байгууллагыг хувьдаа эзэмшдэг улс төрд нөлөө бүхий хитгэн арилжааны банкны барьцаанд Монголын төр орсон байдаг. Тэдний юу гэдэг үхээр үндэсний аюулгүй байдалд хор нөлөөтэй байна. Гадны банкыг оруулж ирэхээр Монгол улсын үндэсний аюулгүй байдалд аюул занал учрах гэдэг ганцхан хариулттай. Тэрний энэ төрийн эрх барих дээд байгууллага ярь шийддгүү. Тэгээ банкны өхөө буурдгүү. Монголын валютын эх үүсвэр болсон тэр уул уурхаан бүтээгдэхүүнийг чинь Монголын банк санхүүгийн байгууллагаар дамжиж оруулах асуудлыг арилжааны банкны банкуудын лоббигаар оруулж ирдгүү гэж ойлгож байгаа. Энэ асуудлыг яах юм? Энэ ажлын хэсэг Монгол банкны удирдлагууд энд нэг тодорхой хариулт өгмөр байна. Үнэхээр бид төгрөгийн ханшаа барий. Валютын эх үүсвэрээ нэмэгдүүлээ. Монголын банк санхүүгээр дамжуулж гадаадад гаргадаг уул уурхаан бүтээгдэхүүнийхээ мөнгийг авъя гэж бодж байвал энд Монголын төр шийдвэр гарах хэрэгтэй. Бид нар өнөөдөр нэг хитгэн тооны арилжааны банкны барьцаанд орсон. Тэд нар өнөөдөр мөнгө хүлээд ард түмнийг мөлжчилээдэг. Монголын банк санхүүгийн байгууллага эрүүл ус байж лээдэг. Олон 10 сая тооны алт зис зарлаа гэдэг тэр мөнгө нь орж ирдгүү. Цаасан дээр л бид нар өнөөдөр ингэж мэдээл гаргаад байна шүү дээ. Энд дэр энэ төрийн эрх барих дээд байгууллага Монгол мөнгөний бодлогыг явуулдаг Монгол банк яагаад энд шийдвэр гаргадаггүй юм бэ? Би сүүлийн 3 удаагийн мөнгөний бодлогыг ярихад одоо шийдэх гэж байгаа тэгж байгаа болохгүй гадны банкыг оруулж ирнэ ингээд хууль эрх зүйн орчин гэж зөндөө юм ярьдаг. Тэгээ одоо ингээд байсаар байх юм уу? Цаашдад ингээд энд худлаа ингээд нэг үндэсний аюулгүй байдлын асуудал гээл тэр арилжааны хитэн банкнд барьцаалагсан улс төрчид улс төрийн хамаардаг хүмүүсийн энэ асуудалч байгаад байх юм уу? Тэгээ ингээд Монголын банк санхүүгийн байгууллага гадны зарсан уул уурхаан бүтээгдэхүүнийг авах чадваргүй гэдэг энэ асуудлаа ноцсоор байх юм уу? Яаж бид нар өнөөдөр төгрөгийн ханшийг мөнгөний бодлогыг барих юм бэ? Энд нэг хариулт авмаар байна. За, эдийн засгийн байгууллагын орон дараа хариуллаа. Дараа нь ажлын хэсгийн ахлагч нэмж хариуллаа. За. Эдийн засгийн байгууллагын орон дараа Цэрэг онц хараалаа. Эртгөө. За. За, ажигчүний асуултанд хариулъя. Ажигчүнээ бид нар нодны хөрөнгө оруулалтынхаа банкны хуулийг баталсан шүү дээ. Одоо хүчин төгөлдөр байгаа. Эрх зүй орчин бол хангалттай ингээд хуультай болцсон. За, энэ гадны хөрөнгө оруулагчид бол мэдээж хууль эрх зүй орчин бүрэлдсэн гэж шууд ороод ирэхгүй байна. Бас одоо дээрэс нь энэ хөрөнгө оруулалтын хууль ер нь Монгол орнд хөрөнгө оруулалт хийхэд гадаадын хөрөнгө оруулагчид ямар байхын бас энэ хөрөнгө оруулалтын орчноо судалчд хандж байгаа. Энэ нь бол бас цаг хугацаа авж байгаа асуудал байгаа бах. Тэгэхээр зэрэг бол яг таны сая ярьсан энэ анхаарал хандуулах ёстой, их хурлаар хандуулах ёстой гэж байгаа энэ ажлаа бол бид нэр их хурл хийцээ. Ингээд энэ асуудал дээр бол одоо бид нэр их хурлын үед бол ажиллаа гэсэн ганцхан одоо нэг Монгол банкныхан бол одоо гадны хөрөнгө оруулагч гадаадын банкныхтай уулзалтууд хийж байгаа, хуулиа танилцуулж байгаа.
За ер нь Гонконгийн гэтэл Гонконгд байгаа 2-3 банк бол одоо Монгол банктай уулзалт хийх. За манай энэ бас инвест орчин, энэ хөрөнгө оруулалтын орчин сулж анхаарч байгаа асуудлууд байгаа. Тэнд байгаа консул идэвхтэй сайн ажиллаж байгаа. За ийм асуудлууд бол явсан. Мөн бид нар банкны хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулсан тийм ээ. Банкны хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулсан энэ хууль бид нар хэрэгч хугацааг үл явах шахуу тавьсан бас бодит амьдрал дээр нийцэхгүй тал байгаа. Энэ бол энэ бид нар энэ дээр бол цаг хугацааны хувьд бол бас одоо банкныхаа хуулийн хэрэгжилтийг бас тодорхой сонгох ийм шаардлага гарч ирэх цаг хугацааны хувьд ийм бас нөхцөл байдал үүсчээд байгаа. За энэ банкны хуулиар бол бид нар одоо банкныхаа хөрөнгө оруулагчдыг бол төвлөрсөн хэд төвлөрсөн байдлыг задлах, олон хөрөнгө оруулагчтай болох. За мөн одоо энэ IPO гаргаж энэ олон нийтэд хувьцаагаа гаргасан бүх банкнууд та мэдж байгаа таван одоо системийн таван том гол банк бол олон нийтэд хувьцаагаа гаргаж одоо энэ хөрөнгөний биржээр арилжаасан нээлттэй компаниуд болж байгаа. Тэгээ энэ чиглэлд бол одоо хангалттай бид нараа одоо эрх зүйн орчныг бүрдүүлээд энийхэн дагуу банкнууд одоо энэ олон нийт нээлттэй ийм болоод явж байгаа. Тэгтээ өнөөдөр энэ 20% одоос одоо банкнууд бол хамгийн дээдл нь 21 хөрөнгө оруул хамгийн том хувьцаа эзэмшүүл 20% илүү төвлөрөл үүсгэж болохгүй гэсэн энэ банкны хуулийн дагуу бол одоо хамгийн цөөхөндөө 5 хөрөнгө оруулагчтай болох хэвээр. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын үед бол бас л бид нар одоо гадаадын том хөрөнгө оруулагчид орж энэ банкны хувьцаа эзэмшихгүй бол дотооддоо бас бид нар бол одоо энэ том хувьцаа авах ялангуяа том банкнуудын хувьцаа авах юм одоо хөрөнгө оруулагч цөөхөн байгаа учраас бол энэний хувьд бол энэ хуулийн хэрэгжилтэн дээр бол энэ цаг хугацааны үед бол жоохон одоо толмогчихсан явж байгаа юм асуудал бай. Тэрнээс бол бусдаа асуудлаар бол одоо таны ярьсан шиг ийм. За хариулт хаалтаа. Нимх юм уу? За сажилтын хэсгийн ахлагч нь нэмээд хариулчихэ. Чимбатын ондром. За гадаадын банк орж ирэх эрх зүйн орчин нь бол одоо бэлэн байгаа гэж сая цэрэн пүнцэг дараа хэлж байна. А тэгээд энэ удаа анх удаа бид нар энэ төрөөс мөнгөний бодлогын талаар одоо 2024 онд баримтлах үндсэн чиглэлийн чиглэлдээ гадаадын банкны бие даасан салбар нэгжийг оруулж ирэх гэдээ бүр заагаад өгсөн. Анх удаа. Тэгэхээр энэ бол одоо ингээ үүрэг болоод Монгол банкн дээр ажил болоод очиж байгаа. Тэгээд энэ үүргийг биелүүлэхийн тулд одоо Монгол банкны зүгээс нэлээд идэвхтэй ажиллана. А тэрийгэ ч гэсэн банкны зүгээс илэрхийлж байгаа. За мөн одоо Төв банкнаас гадаадын банкыг оруулж ирээд ажилуулахын журмууд босрогдоод явж байгаа гэж одоо яригдчихж байгаа. За энэ уулуурхан компаниудын одоо экспортын бүтээгдэхүүнтэй холбоотой мөнгө төгрөгийн хувьд Монгол банкнаас өгсөн мэдээллийн дагуу 2022 онд хаа оюуд толгой компани 1.6 тэрбум ам доллар дотоодын зах зээл рүү оруулж ирсэн. А экспортын орлого одоо 1.4 тэрбум байсан гэсэн мэдээлэл байгаа. А энтэй энэ гадаадын уулуурхан компанитай холбоотой нэмэлт мэдээллийг бас Төв банкны зүгээс нэмж өгөх шаардлагатай гэж бодож байна. За тодорхой. За шинэ мэдээ яаж чаа гэшүү. Тодорхой жасаа. За. За тэр гадны банкуудыг оруулж ирэх хууль эрх зүйн орчин бүрдүүлсэн. За уулуурхан компаниудын экспортын бүтээгдэхүүний төлбөрийг одоо Монголын банк санхүүгийн байгууллагаар дамжуулж авах энэ хууль эрх зүйн орчин бүрдүүлсэн гэдэгтээ санал нэг байгаа. Ойлгож байгаа. Гэтэл өнөөдөр энэ хуулийг батлаад нодлон бид батлаад өнөөдөр ингээ явахуд нэг ч юм ахиж гарахгүй байгаа гэсэн ойлголтод байгаа. Ер нь тэр оюутлаа гээд энэ компани энэ Монголын төр засгийг энэ Монголын банк санхүү байгууллагыг энэ үл тоодох энэ асуудал бол өргөлсөөр байгаа гэж ойлгож байгаа. Яагаад тэгэхээр өнөөдөр олон улсын банк санхүүг шалгуур үүдэлт болсон нээлттэй хувьцаат компани Монголын банкуд болсон шүү дээ. Тодорхой хөрөнгө хүртэл нь гэтэл өнөөдөр тэр яагаад өнөөдөр Монголын банк санхүүгийн байгууллагаар энэ мөнгө төгрөг нь орж ирэхгүй энэ дээр Монгол банк улсын хурл засгийн газрын энд шахаж шаардаж энэ за тодорхойлоод хариулъя. Тэгээ хариулъя. За Монгол банкны ерөнхийлөгч тавсар хариулъя. Ажлын хэсгийн 83 дугаар микрофон.
За objection асуултанд хариулъя. А ерөнхийдөө тодруулж хариулъя. Цэрэм үндэсг гишүүн, ондром гишүүн, хууль эрх зүйн орчин, за тэр бодлогоудын талаар бол товч дөрчлээ. За тэгээд угаасаа энэ ажил хэрэгжиж явж байгаа. За зөв би objection тоонууд хэлэх гэсэн. За уул уурхайн орлого ялангуяа Монголын экспортын бүтээгдэхүүн 93% нь уул уурхайн бүтээгдэхүүн байдаг гэдэг утгаараа экспорт бол энэ онд одоо эхний 3 үйлдвэрлэлийн байдлаар 12.5 тэрбум долларт ингээ хүрсэн. Өмнөх жилээс бол өндөр өсөлттэй явж байгаа. За энэ утгаараа Монгол улсын валютын нөөц нэмэгдэж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсын валютын нөөц 1.4 тэрбум доллар болсон. Ер нь 3-7 хоногийн өмнө Монгол улсын засгийн газар хөгжлийн банкны 350 сая доллар төлөгдсөн хэдий ч өнөөдөр нөөц өөрө ингээд 4 тэрбум доллартай ингээд тогтвортой хэвэн байж чадж байгаа. За ханш бол ерөнхийдөө өнгөрсөн оны яг мөн үетэй харьцуулахад бол баг хөдөлгөөнгүй байгаа. За оны ихэнх яг үүсэх юм уу? Болцсон юм уу? За асуултанд тодорхой хариулт авлаа. За зөч